Зука Заяагийн хүүхэд. Өсний дайхтай. Өсний найранд очих борноор явж байна. Өглөө 5 цаг. Гоё аа. Бүгдийн дүүрэн ухаан өрхөө татан нүрийн зургаад өглөө нартай дүүлэх шуухаа үлдээ мөртөө дөөрөг зурхаа зурхаан гүн зулхаан нүр тулаад эн дүр мишэл хөдөлмөрхийн төр бүрийн намтлах амьдрал айлгүр тон хичээл бүгдийн өөрчлөлт бүгдийн нууцлал бидний зүрх төмөр бишээ хөрөглөхээ салах мэс бахи дөрөв тишээгээ сэлтахи төв бишэл садад авъя юмны уучрыг санаад авъя үнний үзүр салаа замыг түүхээ бичээ сайхан цагийн алтан нараар дэлхий дүүрэн амьдралаа зарим тэний үүрэн ажил гэр тунд хийсэх төөрн амжилтанд нэг мэдхэд хүрэн амьсгал тэдний хүндий дүүрэн ачааны би хүндий нүүрэн амьдр аян дээр үгээ үүрэн атах дүүрэн мөнгийн үүрэн ангаалсан бол аавал хүн алдсан мусамж хайрлан харах хүнд хамгийн ёрол хамаг бүхэнд би сайн ерөн байгаль өөрөө уран зураг байгаа дээр би ухаан сэрэг баясал дүүрэн Боцдоггүй сайхан байсан биш үү? Одоо харин өөр болж баяр болгон зовлон авчиж баярлах зүйл би болжээ. Хийсэн Ирч хүчээр дүүрэн амьдрал өрнөсөн. Урт удаан хугацаанд утга учир хайж хужиг юуг тунгааж юужим юу Сайн уу? Аавэхөө. Юу хийж байгаа юм бэ? За сайн байцгаана уу? Сайн байна уу? За юу хийж байгаа юм бэ юм? Энэ хин чинь нэмхэж шал мангар юм байна шүү дээ. Аа. Хамаатнаа танихгүй нэг нүдний шилтэй хамраахын ирсэн байна. Намаа таниад би таньдгүй гинэ. Энэ чинь танихгүй Төрөө шүү. энэ чинь ямар юм байдیں۔ Төрөө гэж ямар юм байдیں гэсэн. Нөө эргүүч яаж эргүүцсэн юм? Наа чи харин яа. Зөнч. Төрөөхийгээ таньдаг юм уу? Төрөөх чинь чамайг энэ бууцсан дээр мүлгэж явах чинь бараг иргэжсэн хүн шүү дээ. Яаж ийна яаж байгаа юм бэ надад амтны ирэх мэрх ярих ба. Болцоо юм уу? Би та битгий тавиарэ. Зэ. За яг бэлтгэл аж базагдсан уу? Хоёр ямар Ялцсан. Аананд яасан мотоцикл унаад байгаа юм уу? Тий. Гайгүй явж чадаж байна уу? Сайхан явж чадсан. Тэрнээс сая 500 тэгээд хүүхдтэй аваад ирнэ гэж. Нөгөө мотоцикл унаад авчихгүй яараа яваад. Oh shit. За сайн уу авах, сайн байцгаана уу? Сайн явж ирлээ. Сайн уу амдаа? Юу вэ? Үсэн нурах юм уу? Дахиад үсэн авах болох юм уу? Аа? За сайн байцгаана уу? Сайн явж ирлээ. Ааха. Нөгөө утас муцаа олж. Ганцаараа явдсан шүү дээ би. Утас муцаа олж, утас муцаа тавихгүй. Өчигдөр айгуу сэрүүхэн байв уу? Хотод бас тийм байж чи. Дахин дүүр цаацхан засаараа. Цас ороод уу? Тэгэн бас бороо ханд орсон. Бороо орсон. Анд юу вэ? Хэддүгээр анги болсон бэ? Бороо цаас хоёр хоёулаа зэрэг ханд орсон. Миний хүү мотоцикл унаад гэж байна. Аль нэг унаатахтай харъя. Гайгүй явж чадчихэв үү? Аа, ийм юм уу? Энэ захилгаа юм уу? Аа. Уг нь ганган юм байна. За нэг яваат харъя. Манад үн нэлээд хэдэн тамирчин байгаад юм байна. Бэлдүүл. Нэг баг болгоо бэлтчихэл те. Оо, дуу муутай юм биш тааш те. За хаацлаарай. Хаац хаац. Зөрөгтэй. Man on the moon. Та Амаа амих жоохгүй болохоор чи цангаас яах. Оо, нэг тал бас баяж. Нэг тал бас баяж. Нас өөр юм гэдэг. Дараа нь ахаад тэр хурган дээгүүр нисгэж болохоо доогуур. Яагаад гэвэл босхуул их сайн байдаг. Аа. Тэр ач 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 амиг хийх. Яг олж хөвдөө. Аль аялгаагаа нэг харъя. Аа яа яа. Гар мараа ингэчихдэг. Там там уу. Яг гоцог яаж гоцог. За нааш л аялгаа. Өнөөдөр юу болох юм бэ? Агаад нэг яриад өгөөч. Сайн тайлбарлаад өгдөө. Би өөр Жог урагшаа яваа юм. Машины орчих гэж байгаа. Наа наа. Өнөөдөр аюулны усны найр болно. За. Ингээ ган аюул гангасан, жижигэн гангасан, бич гангасан. Аа за за за. Аав чи хаав. Аав. Аа тэндэ. За аавгаа очиж нэг үнсэт. За. Хаа шохон дээр цэг шиг. Юу их гэж байгаа? Аа. Үсээ. Үсээ анслах гэж байгаа юм. Чи надаар кофе өгөх юм бол гэсэн юм. Аюултайгаа найз би юу. Аюул аяа хөөхөн шиг. Өө юу лус. Гүцээ би аюулгаа надад. Тэгээд явахгүй л одоо чулуу загтчихсан шүү. За явлаа явлаа. Ирээд чалаа. За өнөөдөр миний охины үсийг авах өдөр гинэ. Тийм ээ? Үсээ авах болох гэж байгаа. Аль нааш нэг хараад. Аа яа. Тийм хөөрхөн охин байсан. Өнөөдөр үсээ өгнө гинэ. Тийм ээ? Ямар гоё охин бэ? Үсээ авахулах гэж байгаа юм уу? Чи юу? Аа, энэ чинь авахулах юм уу? Тийм гинэ. За үсийг авахгүй бэлдэж байна. Энэ Өөнө гэдэг хүүхэд байна. Энэ Борнуурын сургуульд нэг хүүхэд байгаа. Энэ нуугдаад байна. Ханаа үжингээ дээр үеийн хатны нэртэй. Хатан шиг хүн байгаа. За энэ өндгөө бэлдэж байна. За ингээд нэг иймэрхүү ажил өрнөж байна доо. Манай ануу үжин. За өнөөдөр үсний найр авахгүй буурай аймаг хүрэлцэн ирсэн байна. За буурай аймаг очиж үнсээрэй. За англиуна үнсээрэй буурай аймаг. За буурай аймаг хотоос хүрэлцэн ирсэн байна. За өвөө нь охиныхоо үсийг авах гээд бэлтгэл ажил базаагаад багшлаа бэлтцсэн байж байна. За өвөөгөө нэг үнсээрэй. Англиуна өвөөгөө үнсээрэй. Байж байгаа гэх наашаа хараарай. За өвөөгөө үнсээрэй. Өвөөгөө үнсээрэй. Аа яа за. Миний охин шавардаар хийшихгүй шүү англиуна. Цааш яваарай. Баба. Баба яваа чи. За өнөөдөр англиуны үсийг авах гээд Яа, мохоо нохоо юм яа. нохоод ойртохгүй шүү. Нохоо хазна. Нохоод үгүй. Оо махаж идэнэ, махаж идэнэ. Худлаа. Цэцэглээ шэн үү. За энд нэг юм дархны цэцэглэн гэдэг нэг юм. Цэцэглэн? Жижиглэлтэй. Аа. За ийм хөөрхөн маамуунууд байна. Мундаг гоё улсууд байна. Тэ ийм мундаг гоё улсууд байна. За буурай амьтайгаа зогсож чинь зураг авах юм манайхан. За юу. За. Цэцэглэн урдаа буурай амийнхаа урд зогсооч. Жижиглэн Ингээд Машин ингэж хасаад байна. За гол руу цогцны чулуу авна гинэ. баярлалаа. Бай бай. Андаа баяртай андаа. Яа өгч. Бай. Аялгаа бай бай гэ. Дуу яхын тэргээр оруулаад тоол ам чаднаа. Мэдэх. За энэ хорхны чулуу түүхээр гол явлаа. Амар мом. Наа чи Ингээд авчтаа. Эй. Ушаада өсөө. Чи нөгөө төмрөө яасан юм? Шар төмөрөө. А. Одоо. Усыг уу. Юу яагаад вэ? Таашаа хийх. Одоо дандаа сая сүүл тавьсан. Аяна авч өөрөө очоо 35-ыг болгоо. Тэр юуны тэд дискаунт авах шүү дээ. Нэмхээ хаа. Одоо тэрийг асаачаа. А? Асаа тэр юу ямар юу асаах юм? За зөв. Энд дээр тавьчих. Мат их. Гүү, модоор. Тэр хэсэг. Аа тийм. Модоо тийч ягаад. Тоог нь алдсан гинэ. Уг нь одоо очиод ингээд тоолцоод босоод. Арай холдоо асах зав. Шорлогоо ингээд ийм жижигэн жижиг л. Явж байгаа санагдахгүй шүү дээ. Эй чи бүр асаа цогцлоор тавьчих. Тий. Төрөний арай холдоо асах байгаа. Одоо ингээд явж байгаа. За өдөөний айлууд ингээд орчин үеийн өдөөний айлууд гоё болсон. Баашин бариад баашингийнхаа гаражтай болоод манай одоо агын нэг жоохон гоё нэвтрүүлэг гоё болж байгаа шүү. Манай ганц Таны үйл хөдлөлийг би хөдөлгөнө. аа Яг гоё. Хаана? Хаана? Энэ биш байгаа ч. Хаана? Энэ Би рөхөн. бэр гэж юм. Энэ шүү дээ. Тайтан тийм. За ингээд англиуны үсний нар бил даваар бэлэн болж байна да. Шорлог хорхог. Хийж байна. За. Оо, буурай би хайж хөөрхөн суудсан биш тийм ээ. Та хоёр ч. За энэ манай англиа охин маань өнөөдөр үүснийгээ найрыг авах бэлдээд төмөн завгүй буурай эмэтэйгээ одоо цагаа өдөөгээд байж байна. Дараа нь ч хонь хариулж болж байгаа үгүй үзээд иргээд оюун өгчтэй явуулсан. Хилээгүй та. Түрүү. Ээж хэлсэн хэлсэн. Хон хариулж шүү дээ. Хаашаа хаж байгаа. Өө би тийм. Ямтдаг юм Одоо энэ хүмүүс чинь дорой авдаг болцсон байл шүү дээ. Хөдөөний мат чинь доройтой тэгээ гэрээс хариулж явж тийм л шүү дээ. Нөө дуу Чи чиний хэрэг метр барих үлээ. Энэ 5-аас 7. 5-аас 7. Тэ. Тэгвэл баг антилог тойрч ирэх юм шүү. бараг тийм. 5 тоо. Танаа манай хоёр хонь ярьж байна. Усан явцсан юм байна. Усан биш ээ. Манай түрүү хэрний орой дээр гарч байгаа тэгээд дорооноор хонь иргүүл. Манай хоныг цааш нь өгөөгээд. Тутхан мөрийнхөө Манай нааш нь арга өгөөгээд. болно. Дундуур нэг хэсэгтэй За өдөөний залуучууд хожоо моцоглоо өнөө сөнгөн жигддэг ч доо. Таньсан нийцээ. За өнөөдөр хургаз хург ишгээд саж байгаа гэж хаагийн хоёр. Ай заваа юм биш үү наасан байгаа гэж. Гоё шүү. Аа? Гоё юм шүү. Ядаргаа тайл. Одоо ингэ чанж өгнө гинэ өнөөдөр. Ядаргаа тайл. Ядаргаа тайлдаг гинэ. За за за. За ага хорхоо ингэж гарын хорхоо хийж байна. Нэг нь удаан нэг нь хамт. Нэг нь дархан талын баг. Оо ямаа бэлдээд явж байна. Хэдэн цаг гар хурц уу? 11:40-оос л юм шиг. Гар хурцсан уу? Аа Гар хурцсан уу? юу? Гар хүрсэн үү? Сэнд нь гар хүрүү. Аа эхлээгөө нэхлээгөө. Аа эхлэв. Чи яг өөрөө. За Цасныхын зургийг ганцаар гинэ. цасаа цасаа эдэр. Аа хойно ургийн болгочих юм юмсаа. Наа чи бичлэг хийгээд зураг аваад байх. За нөгөө хүн чинь энэ шүүдээ нөгөө нь хург хон цасаад байгаа юм. Хүн чинь настай хэрэг. За. Манай хөдөө нутгийнхан гоё амьдарч байгаа юм шүү дээ. Та нар хартаа. Цогц асаад байна шүү дээ. Оо би классын гişтэй байгаа шүү дээ. За. За юу шүү. Аа. Сая гарсан 5 сар. Сая сар болсон. За өнөөдөр Англиун мамагийн өсний найр болох чинь 2025 оны 5 сарын 29-ний өдөр. За Энийг үзээ да. Оо. Энийг үзээ. За одоо ингээд эхлэнэ. Эмээ хадууч чинь гайгүй юу юм. За ингээ хоол нь болсон болоогүй. Аа Йоо битантайгаа яада. Бис гал хийчих. За болчихсон юм шүү. Гараа хөдлөхгүй шүү заа. За, ингээд яг харуулад оо. Тэгээ яг энэ дээр харуулаа. Тэндээ энэ талаас энэ талаас. Англиуныг харуулад оо. За их Цааш тэр тэр садтай. Аа, түрээ хэвэлж юм уу? За. За эхэллээ шүү. Аа. Юу идэх вэ юм бэ? Надад тэр тэр тэр. Тэр тэрний гол За, улмастай удаан жаргалтай. Эд гол дээр сасрахаа. Улмастай удаан жаргалтай. Корнда хэрэгчээ дэлхийгээр тоож аялсан. Ос аялсан. Эмэгтэй болоорой. За юу. За. За. Эцгээр тоолж аялсан дэндүү олон гэлтэй болох юм биз дээ. За за. Онгоцон сайхан болоорой. За. Эд одоо хийлээ. Агаавар хэд одоо ам багтахгүй тог. За үсээ явах. Наа шоо. За бэлэг өгье бэлэг. За эмээ ерөөдөө айлтараа. Зүгээр шууд тойруулаад балгуулчих. Юу хүн болоо. Миний хүн амаарч. Гар нь ямар зав. За хайч наа. Мундаг хүүхэн болоорой. За юу. Дээд төгч. За за. За өвдөр очиорой одоо. Хоогийнх тийшээ суугаарай. А тэр цэрэн дээр жуу дээр. Аа өвөө. За цэрэн дээр жуу дээр оч. Өвдөр очиорой. Өдөр оч. Би дараа нааш хараа. Яг үл. За. Сан дээр За өвөө нь өрөөд хэлээрэй. Чанга дуутай нааша харж байгаа. За миний аавтай ажилтаа ээжтэй мундаг охин болоорой. Эрдэнэ унтай мундаг охин болоорой. Аль аль хааш ичсэн бэ? За. Овоо цаатаа нэг авах. Тэрийг юу гэх вэ? Чирийн араар яваарай, хүний араар яв. За. Аа яа. За, энэ за. За, за юм дээр. Тийш яваа. Тийш яваа. Одоо нааш. Өсөөн наашаа тавихгүй. Одоо нөгөө тийжгээ ирэхгүй нар зүг ирэхгүй. Тий, одоо тэгээд юм шиг. Хоёр юм ээ надад нана байж байгаа. За. Яг ширээ ширээ. Энийг ингэ наашаа байж. Мөн мөнгө өгөөд шээ. Цаанаас тэр Бисэр яах юм бэ? Цагаагч мөнгөтэй хүн болоорой гэ. Мөнгөтэй хүн болоорой амаа. Тэгээ мөнгө тэгээ янзлуулчих штэ гэж. За Буурай мэдэр өссөн. Дараа нь аваарай за. Мөнгөтэй хүн болоорой за юу. За гэж. Үсээ наа гэж. Ээ түнхээ үрцээ. Том өгч за юу энэ гоё газар яачих. За. Санаа гайхсан. Өглөө өссөн. Өөр өглөө босоод тэр хуралцтай газар очиод тэрийг гэрчээ. Гадаа байд үснээ хийж ирсэн. Дөнгөж сая ороод хичээж байгаа. Дөнгөж сая орчих. За жаагч охиноо байгаа мадлаа яваарай. Баярлалаа гэрээ. За. За. Гой үг хэлээж сайн хүн болоорой гэ. Онц сураарай гэ. Онц сураарай. Ах шиг онц сураарай. Онц сурж байгаа юм уу? Сурж байгаа юм байна. Жигтэй хүн болоорой. За. За гэж. Мөнгө хаана? Мөнгө хаана? Энэ ийштэй. Анкараа Заавал Энийг асуух гэж Ээтэй нүхтэй аавтай за их ортой хүчээсэн. Эрдэнэтэй сайхан хүмүүстээ за юу. За. За тэгээд скотч үүдний гордоо. Наа дооны кэмэд. За би шүрээ авчих. Яа ч үсэ. Яа ч болов. Бэлгүүн. За ба. За ба. Оо. За их одоо энэ гоё. За. Аа, бэлгээ сонирхоод байгаа юм уу? Бэлгээ задлаач байгаа ч нэг амар баргүй. Боцог л юм. Задлах юм уу? Задлаа гинэ. За ингээд англиа охины Оо, энэгээр юм чи задлах юм уу? Чи задлах. Нэ чирч тий. За. За Монгол хүмүүс чинь мах шиг шүү дээ. Одоо энэ 40 литрийг дор нь идэнэ. Хоп хийгээд байхгүй. Хоп хийгээд байхгүй. Ан дөрөв алтан яваад даавал юм мөнгө тавьж ихэж байгаа. Бодсон байна. Жижиг бодсон. Нэг л бүлдэрч өмнө л тий. Том алтан дээр. Одоо н аман яриагаар явд юм биш үү? Хаана юу нуусан байна? Аман яриагаар. Аа. Баг хэдэн том гаргасан. За энэ чулуу барих. Чулуу барих хүн байна уу гэж. Цаанаа тавьсан яваа. Надаар айчихгүй. Өнөө. Өнөө нэг аваадах. Тийм ээ духтаа авч чадахгүй. Ааш сан сайхан болсон уу? Ээж нь сайхан хоолж гин үү? За хоолоо идээрэй за. Яг азаа юм шүү аа. Автаа адилхан юм уу? Яг л бишгсэн юм шиг. Автаа За тагийн ханаг. Аюу эмээтэй зодох юм уу? Амар байна уу? Эндээ. За. Бас цагаан сарын үйл ажил явагдаж байна давхар гэх. Давхар нөө. Би дандаа дандаа жаахан хүүхдээ. Нааш 9 сарын 15 төрсөн. Би 12 сарын 1-нд төрсөн. Тийм, 3 сарын төрсөн. Аа, гэвч сууч. За таны үе ямархан онт чарсан шааруу. Наач цуугаар бол яах вэ шүү. За. Аа зодох юм уу? Эмээ битээ зодог очиж зодоогүй хүмүүстэй зодохгүй шүү дээ. Амар байна уу? Хүчтэй гартай. Тэ. Хүч усуу байж гээ те. Ганц даваад аваад орчих газар байна шүү дээ. Манай өндөр давхраад гарч чадахгүй байгаа мó гэдэг чи. Тоо яах вэ шүү? Оо, энэ өстө би чамайг яаж гарнаа хөө. Гартай шүү дээ. Амар хүүхдэн биш. За би Наашаа цуугаар. Баг багаар явуулаа. Хаад идэ завгүй би хоолой идчихэж байгаа тантай ярий та. За яа. Хороо. Юугаа хамсаа задгаад тэр хамсаа тайлбар. Айгуу. Утан бууж ирээрэй. Айтан нэг нэг нутаг яа. За нааш. Энд зүг мөнгө хин тийм ээ. Мөнгө авнаа. Аа зүг. Өө энийг аав. За ирээд айл дээр амьдрах. Аа, уртастай удаан жаргалтай, аавдаа ачтай, нэртэй, хөрдөө нэртэй, төмөндөө хөнттэй. Монгол улсынхаа ирээдүйн ерөнхийлөгч нь үү, ерөнхий сайд нь болоор хоёрын хооронд Тэгээ өрөөдсөн чинь хог новшин ажиллаар яах вэ? Аа. Энд зүг хийж байгаа. Оо, за хальт. юм дээр чиг. Нэг юм дөө. Энэ хармаа хөрөх гэдэг шүү дээ. Тэ. Та хэд ам дэлдэхгүй болсон даа. Дийлдэхгүй юм шиг. Тэ энэ энэ цаа хүрээг байхдаа дугаа гэж авчихсан юм шүү. Дугаа гараад ирсэн. Мөнгө тэ. За, уртастай удаан жаргалтай. Аав ээжтэй. Аав ээжтэй альтастай мөнгө хүм болоорой. Оо за. Аавдаачлаа ээдээ Яг сонсчээ. Сайн хүн болоорой минь. Бас авахгүй даа. Зөө яхаг тэгсэн юм байна ч. Манай охин дэвшиж байгаа та нар өгөөрэй гэхээр танайх бас дэвшиж байгаа юм уу гэдэг. Хийгээд өөрөө би ингэж за за. За одоо ингэж а энэ хоёр байгаа. Цаавно. Цахилгааны батгсан чинь. Ундаа авна. Үгүй. Жимс авна. Тэгээ энэ дагаад Энэ хоёр жимс Би биш. тэр талаар мэдчихэж. Энэ тэр орой ятраад нам авах. Хатан байдаг. Хатан өгөх. Яах юм бэ? Өглөөгөө гойчлоо заа. Мөн цаа. Тэр үү. Тэгээд наашаа нам давааны армаар жоммуу. Цаашаага сайхан даа л сайн. Сайхан одооны хэд Халцаа халцаа болсон гэсэн юм. Сайхан байна гэж надад. Одоо ганц нэг айлууд бас буусан гэж үү. Аваад. Тэр хөнгөн байх шин. Өө тэр манай давхар бодлооч аяасан чугараад бий чи. Тэр эмнэлэг дээр 3 давхраад 3 4 удаа гарan дээр тэнд очиад тэнд очиад. Ээж рүү дээшээ бол дээш. Өөрийнхөө зэндрийг гарахаар хэлсэн энэ төр. Бас хүний хувьд аваагүй хэлэхгүй. За одоо энэ анаа Хоёроо аягаа яасан. А наашаа явуулах ууцна уу? суугаа суугаа. Оо за. Атаг яста гоё явлаа та тий. Йоо ганц та. Монгол Малтайгаа өмсөрөө заа. Ингэж өмсөн шүү заа. Өсөө авахч дарахаар. Бас юм юм шиг шиг. Уусаа тийм аа хийгээд чи дургу. Өөр сонсогдоод өгдөг юм аа. Хэлүүгээ боддоос. Уг нь ойсноос бодиг За ах нь гоё үг хэлээрэй. За окей. Та мага нь юу хэлэх вэ? За. Үлгэр жишээ том. За. За нарийн үг хэлээрэй. Зээгийнх нь үхийн найр Оти ачтай. Сайн. Ачи би дөрөв дөрөв чиг. Ямар хүн нэг охинтой. Тэгээд ургаа би Ой мөнгө. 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 Айгуу. Айгуу хорсон. Дөрөв зээлж. За. Баярлалаа. Энэ ануу үжин. Ногоонууд нь дам. Аа за за тагилсан агна. Хатаа үр аяг маяг байц. Зургийг авъя, зургийг авъя. Чингүү түүх байхгүй юу? Ойлгосон уу? Яг чамаг яг сая яг ингэж харж байгаа. Одоо энэ чи энэ чи одоо анхлын одоо 20 нас хүрэх үзээд гоё те. Миний үсэг ингэж авч ирсэн. Ааврын яваад, ааврын зураг яваад. Хөлийг хараач тээ ёо. Хөлөө тийж та. Тийм зурган дээр ингэж. Зургуулаа ингэ. За өнөөдөр анхлын үсний нар сайхан болж байна. Ер нь ганга гэх юм аа хувцас хэд хэд сольж өмсөд. Хөө тэ бороо байтага. Нэг юм яриад ах шиг байна шүү энэ хоёр. Жаахан салхилаад байна өнөөдөр. Одоо энэгээрээ Ингэж яах гэж байгаа. Яг толгойн нүрээ үзээд тий. Одоо хоёр ихч уурлах юм байна да. Гадаа хөдөлгөхгүй байсан гэх. О тий тий. Нөгөө хоёр наашаа гарсан юм. Өө за миний явж чамаа. Одоо жоохон өсөлтөй. Аганд олдож байгаараа энэ мама хэм. Хөө хинэ. Аа Жоохон сонь сонь юм уу? Сонь жоохон. Аа яста мондөг байж тээ. Яста мондөг байна. Йоо яста. Эзэр зэн ахудаас олцсон байж тээ ерөөсөө. Халдвар халдвар. Ахудаас олцсон шиг. Анда халдвар. Халдвар манайхаа аяг тэгээ зогсчих. Аа яг тэгээ зогсчих. Аа, наач маа. Анин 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 Амраах нь ягаад өрөөд альчтай байна. Өөр анин бол анин юу вэ? Анин. За. Амраах нь өрөөд айлтахгүй байх юм. Бичлэг хийгээд ах чи юу л. За эхнэр нь өрөөд айлтнаа. Сайн хүмүүдэрээ. Миний охин шиг ми судраа энэ төр гэл. Шилдэг сайн хүмүүдэрээ гэсэн. Мөнгө кармалчиад байна. Хар тус устай мөнгө юм. Тийм ээ. Тийм ээ. Данс тооцсон тустай хоёр юм байна. За одоо аа нэмэх хараад. Аа хөрцсөн юм уу? За. За нэмэх агаар гоё үг үг яа. Үгчтэй байдгүй юм та. Тэр л үү. Үгчтэй байдгүй юм та гэсэн юм. Тусдангийн юу? Цаг шай. Цаа гэж явах хөттэй. Оо би ч одоо солилцож тийш өсөнд мөнгө нэг хайцсан. Тэгээ вага хаяхан жаа гэж байгаа. Одоо хэдэн Антлаа өглөө. Одоо зүгээрээ минь. Би хойно жоо үлдээх юм байна. Араас надад харсан гэж байна. За ингээ манай ахтун үсээ авах боллаа. Аа хараа. Одоо жоо байна. За малгайг давч, малгайг давч одоо. Үсийг үсчаач. Тэкээ агаа насаад өгнө шүү. Яагаад ингэ үсээ засуулах вэ? Малгай малгай өсчихсэн. Вау. Оо, өвөө нэр. За бацсан юм. За наашаа тэрээс авах юм да. Наашаа хараа. Тэр хараа. Ээж нийшээ харуулаад тэрээ. За наашаа хараа. За ууч. Оо за. За ингээд үснэ. Нэр дуслаа. За ингээ хөргөн баяраа гэдэг айлд ирж байна. Хөргөн баяраа гэх. Сайн байна уу? Баяраа гэх. Баяраа алтай баяр энд байна. Оо яах гэдэг юм чи? Өдрөө YouTube руу болсон юм уу? Болсон. Шорон шуургууд байна.